Ингээ хамгийн өнгөрөөр байгаа байхгүй. Хамгийн томоор болохоор Ямар том нүдтэй юм бэ? 万華鏡車輪眼。 За, Life-ийнхаа шинэхэн эпизодоор уулзж байгаад маш их баяртай байна. Хэд дэх эпизод билээ? За, хэд ч байсан яг хөө тэгээ бүгдээрээ хамтдаа өнөөдрийнхөө эпизодыг хүлээж авч үзэхдээ бэлдэцгээе. Тэгээд өнөөдрийн дугаараар юу юу байгааг манай чой та бүхэн танилцуулах болно. Өмнөх One Life-ын комментууд дээр. За, комментууд дээр хариулт өгсөн юм уу? Ярьдаг үү дээ наадах чи. За, ялээ ярина шүү өгшөө. За, Ганагийн piercing cool байна гэнэ. А, ийм энэ асуулт. Аль энэ УК захирал юм уу гэдэг үү? За, энэ асуулт яасан юм? Энэ талаар чи нэг яриад өгч үү. За, тэгэхээр манай Big Boss Дуучин УК гэж байгаа. А, манай гүйцэтгэх захирал, үйл ажиллагаа хариуцсан захирлаар Уран заяа эгч маань байгаа. За, баярлалаа. Тэгээд One Life-а жаргалтайгаар бүгд хамтдаа хүлээн авч үзцгээе. Ингээд 10 дугаар эпизодод автоморил. Хэн дээр очих уу? Хэн дээр очих уу? Хэн дээр очих уу? Хэн дээр очих уу? Битрээ. Биш ээ. Хариугаа хэлээч. Хариугаа хэлээч. Хариугаа хэлэхгүй юм уу? Аа? Би ажилттай юм уу? Оо за. Яа л та. Чи байж л та ингэхгүй штэ, чи эхлээд уншаач тэнийг. Эхлээд уншаа. Дар. Тэгээд алга тэгсэн юм уу? Дар. Үгүй. Үгүй. За, зүгээр байна. 1 2 3. За, ярьц. Надтай үерхэж. Оо за. Тийм байна. За, тэгээд хэдүүлээ Chambers нэртэй шинэхэн цуврал киноны трейлерыг хүлээн үзэцгээе. За, дараагийн бүтээл бол Netflix болон кино компани дуучин Bensoгийн уран бүтээл бас сэдэвлэсэн бүтээсэн Homecoming by Beyoncé нэртэй. Уйлан талаас бабушка. За, уйлан талаас бабушка үлээ та бүхэндээ плюс нэмсэг хүргэлээ. Илүү сонин содон мэдээлэл хүсвэл бас манай сошиал медиа хаягуудыг дагаарай. Одоо Plus News хамт. Хэн гэнэ? Бабушка. Яа тэр? Ингэ штэ. Болслоо. За. За, сайн боллоо. Ямар учраас надад зүүсэн? Э? Яагаад Үгүй, одоо гоё харагдчих гэсэн штэ. Шинэ ертөнцөөс. Яг чаа. Дэмжиж дэмжиж. Дэмжиж байгаа юм. Хэдүүлээ юу аа? Бүү агшаасан будаа нар аваад ирсэн. Маргааш хоногсон уу? А тийм үү, маргааш юм өглөө юм уу? Тийм. Тэгээ хэдүүлээ гэр гэртээ гоё хоол хийж авчираад энэ дээрээ гоё ширээ засаж байгаа хамтдаа идээд. Тэгээ хуваарилалтаа хийчихье. За, би тэгвэл та нарт гоё амар гоё жуус авчирх үү? Жүүс ээ. Дөрвөн төрлийн хоол хийж. Тэгээ уух юм бас хэрэгтэй л. Би бууз аваад ирэх үү? Тийм, чи бууз гэсэн тэгээ. За, өөр. За, би бууз авчиръя. Та хоёр хоёулаа. За, би салат авчиръя. Ямар салат? За, салат боллоо, салат авчиръя. Нийслэл салат уу? Нийслэл салат бол болж байна. Болж шít. Би болохоор та нарт нөгөө Би тэгвэл пицца хийж ирэх үү? Юу цаа? Пицца. За, эндээс Тэгээ хант мэйд. Шинэ залуучууд нь аймар лаг хоол хийлээд байгаа байхгүй юу? Тэгээд бууз мууз салат манай охтууд байдаггүй. Чи болчих юм. Бууз нь юу штэ? Фитнес маягийн ямар ч амтгүй болж байна. Тий, хийлгүй яасан. Би арай аймар ажиллагаатай юмнууд бодоод байна. Мантуу бууз авчих гэж байгаа юм шиг. Энд чи бууз авчих гэж. Чи мантуу бууз. Чи бууз өөрөө чимхэж гэж байгаа юм уу тий? Үш. Чи ямар авчих вэ? Харин бодож баяжтай авчирч болох уу? Харин тийм бууз байгаа болохоор Чи хэр их баяжтай авчир? Манай уулын талаас бүдэн маргааш манай хоолны өдөрлөг хийхээр болсон. Тэгээд би болохоор жимсний салат хийх гээд тэгээд сая дэлгүүр ороод бахан жимс аваад ирлээ. Тэгээд бас салат хийх гээд тараг авсан. За, чи тэгвэл хараа, чи тэгээ юу юу? Жүүснээс өөр. Хэдэн төрлийн коктейл? Зүгээр андаа чи пиццагаа л авчирх болоо. Жүүсийг өөрөө аваа. Пиццаа цуг л аваад ирлээ. Аа. Жүүстэй болчихлоо. Пиццад өөр яа Та өөр юу авчирна гэлээ? Би ногооны бялуу хийж авчирна. Та нар хэзээ ч өмнө идэж байгаагүй. Ногооны бялуу. Хоёулаа. Тэрийг хийж байгаа процессыг хуваалцсан. Мөлийн плас заа байна. Маргааш бид нар хоолны өдөрлөг зарлачихсан. Тэгээд би болохоор ногооны бялуу хийх гэж байгаа. Манай эд болохоор будаатай ургах цуйван гэх мэтчлэн жоохон жижүүрийн хоолнууд сургаж авсан. Тэгээд миний хийдэг энэ ногоо хийх гэж байгаа ногооны бялуу манай эгч Ука зааж өгч ирсэн. Тэгээд энийг болохоор хөргөгчинд хонуулаад хүйтэн байх ёстой учраас би өмнөх оройн хийж гин. Тэгээд орцонд нь бол төмөс, хүр манжин, өндөг, тунаа, майонез орно. Дагаад хийгээрэй. Манай өдөр хоолны тэмцээний шүүгчээр ажиллаж байгаа. Тэгээ амталгаа явуулна идэн тэгээд хэн хамгийн сайн хоол хийсэн бэ те? Хэн хамгийн гоё хоол хийсэн бэ гэдгийг хамтдаа шалгаруулцгаая. За ингээд шалгаруултаа эхэлцгээе. Хай. Тэр хүнд нь 50 мянган төгрөг байгаа. Тийм ээ 50 мянган төгрөгийн эзэлж болж. Хай болт суухаар болсон. Бидний зүгээр ажиллаад суу. Би ингээ идэж дуустал ажиглаад сууж. Би ингээ идэж дуустал ажиглаад сууж. Хай болт суухаар болсон. Бидний зүгээр ажиллаад суу. Хай бид нар гэхдээ 10 10 10 Чи ямар болчихсон юм? Тэ? Аа? Юу? Энэ бол хэн хийж Юу хийж байгаа юм бэ? Ой, би идэхгүй заяо. Ой, би идэхгүй. Э надад би идэхгүй ой. Заяо. Идэхгүй, идэхгүй, чадахгүй. Заяо. Чи ямар болчихсон? Яаж? Эко. Яаж? Чаад уусна. Яаж? Йоо аим. Өнөөдөр жингээ ажиллаад хэдүүлээ өмхийн өнөр ялгарлаа. Өдрөө юу гэсэн хоолой тайлбарлаа. Нийслэл. Өчигдөр шөнө төмсийн чанаад өглөө холсон. Гана хоолны талаар тайлбарлаач. Кимбаб байсан. Дандаа байсан. Кимбаб. Будаатай хуурах 70. За мэдээ яас орчоод Яагаад ийм болсон юм? Нөгөө хол зам болж байгаа. Хойно нь налуухаас тий. Зам хаацсан байна. Ядаж явах наалгын зам хаацсан. Хажуугаар шорон замаар явахтай ингээд. Чи идэж бэлчиж Алтаа бид хоёр ингээд десертүүд авчирсан байгаа. Хоолны дараа бид хоёрын юу авсан бэ? Ингээд яриагаа Хоолны дараа. Миний хоолнд бол ерөөсөө амтлагч байхгүй. Тун эко фитнес маягийн таны цээж матай масс нэмэхэд аймар хэрэгтэй. Тийм энэ ч нөгөө масс нэмэх хүмүүс байхгүй. Миний өөртөө өдөр юм шүү. Миний Масс өдөр нэмэх бол хүн байна. Масс нэмэх хүн Өнөөдөр арай Хэн байгаа? Хэн байгаа? Хэн бэ? Би бид хоёр байна. Хэлдэ чи хэн бэ? Материал дуусаад тэгээд жоохон юм болчихлоо. Аа? Ямар болчихсон юм? Бууз. Яадаг бууз уу? Иддэг бууз. Өөр яадаг бууз. Тодорхой хэлээч. Юуны махтай юм? Нохоо махтай. Воо! Яадаг юу хийсэн юм? Жимс. Алли алли? Чи юу авчирсан? Би нэгдүгээр юм ингэ. Хоолны дараа тий. Яг наа чинь юм шиг. Нэг вино аа сабугийн За нааш харуулж. За өнөөдөр сабугийн төрсөн өдрийн халаалт заяа. Одоо ерөөсөө энэ 7 хоногийн 5 дахь сабугийн төрсөн өдөр болно. Одоо 2 дахь өдөр болж байгаа. Сабугийн төрсөн өдрөөр шүү дээ бид нар рэпер Цэцэг бүр тоглолт хийлгэж байгаа. Тэр тоглолтон дээр нь зөндөө олон уран бүтээлчид ирнэ. Тэнд дунд манай Ука гэж байгаа. Тэгээд ойлгочих заяа. Чиний төрсөн өдрийг хамгийн аймар хийж Болоо байгаа шүү. өстэй. Өөр Өөр ямар өөр юу өөр хамт байна уу? Хэл Би харин play time-ыг наашлуулж гэсэн арай худлаа юм. За гадны хамтнууд ирэхгүй нэ тэр гэсэн. За тийм л хоёрын хооронд хийчихсэн тий. Тийм. Тэгээд яг нэг бүрийн хэмжээний тоглолт тэгэл болно шүү дээ юм шүү дээ. Яг тоглолтын оройн шууд цэнгараа 9 дээр. Чама чиг хоёроо хурлуулъя. За бүх тандыг бүтээл. Энэ ямар гэсэн. Ойролцоорой. Ингэж ярьж шүү дээ. Яасан? 60К-ийнхаа нарийг хийж байна. Хүрсэн шүү дээ YouTube дээр 60К-ийнхаа нарийг хийж байгаа байхгүй юу? Instagram одоо өнөө маргааш 30К хүрнэ. За одоо шууд хараад газар дээр нь хараад өгье. За одоо газар дээрээс нь шууд дамжуулж байна. За чоо. Газар дээрээс нь Газар дээрээс шууд Бат хаан дамжуулж байна. За жороо. 29.5. 505. 9 9 9. За чоо юу авчирлаа? Цөм шүү дээ. Ямар олон цөм юм бэ? Та нар чи өчигдөр чатараас цөм. За цөмөө илүүдэхгүй юм шүү. Хаа чи юу цөм идэж. Танд байгаа шүн тэр ажиллаа хийв. За бөөндөө одоо тэгэл цөөн германда. Чоогийн цөөн бол ёстой. Спагетти цөм. Ширээтэй цөм байна. Шапаки цөм биш. Кайгон. Үу өөрөө орж Энэ ирээ. хоёр хэн хэний цөм юм? Наа чи миний цөм. Ойлоо юу? Би бас цөм хийсэн байгаа. Өөрөө хүн цөм ирсэн байна одоо. Би чигээгүй. Цөм чинь тэгэхээр юуны хоол юм бэ штэ? Жоохон давуу Хүн болгоны хоол юм биш Тийм шүү дээ. Энэ чи одоо ингээ карамелаа давж яваад идэл чинь. Карамелаа даваад яваад идэл чинь карамелаасаа гаргаа сүүдээ цай гээд Бас амар. чинь тийм шөлдөө чоол чинь. Та нар юу авчирсан? Энэ гоё стикер байна. Зарна шүү. Хэдэж Хямдхан. Бараг үнэгүй хаа. За энд нэг хүүхдээ байж байгаа. Тура будаа. Юу юм? Юу гэж байгаа юм бэ? Мод. Чиний нөгөө брокколи үсээ чи болиулсан байна тий. Болиулсан. Болцсон. Наа хүслэгийг нусгаж чинь. Манай хүслэгийн брокколи шиг үс гоё шүү. Чама энэ юм яг тарах болохоор л за нөгөөдгөө уншчих уу. Би яг тараад гарах тэр л надад Нүдээр өгөөч. Тэг чи сая үсээ бодож исэн бол гоё үсээ. Нана. За. Үдэ. Алтак. За алтак бүжиглэж. Тийм бэлэн байж идэг. Чи нөгөө энэ дээрээ ганц ингэчээч. Байж би. Энэ сандлыг аваарай дээ. Бүр нөгөө аймар савлтгаараа савлаа шүү. Яа. 9 шидийн бүжиглэнэ гэж байгаа. Савлна гэж байгаа. Сууна гэж байгаа. Гэтэ алтагт хүмүүс аймар хайртай юм лээ. Чи ерөөсөө ойр өөрөө live хийснээс хойш ерөөсөө live орохоо больж тээ. Тэгсэн шүү дээ. Яг тэгэж. Мань өөрөө хийж байгаа учраас гаргахгүй. Тэгээ яаж яах чи яачлаа season 2 эхлээ чи бид нар шийдвэрлэсэн мэт. Эхний таван анги дээр энэ гол үүргийг гүйцэтгсэн байгаа. Юу яасан юм бэ? Эхний таван анги дээр энэ битүү бие гардаг шүү дээ. Гүйцэтгэсэн гэлээ. Гүйцэтгэсэн. Гэсэн. Яа. За өнөөдөр манай ухсныг иймэрхүү байна да. Одоо ажил тарах гад. Бэжи цацаа болио. Цацаа гэстэй байли. Сүхэний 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 хөөе сүхэний сүхэний. Йоо. Харин байлгүй. Үгүй үгүй. Яри яри. За игнор. Юу хийж байгаа юм? Аа, окей. Юу? Бид хоёр үргэцээ үргэчээ үргэчээ. Бөтөн. Чи яа ингэ гэдэг. Бөтөн. За зүгээр юу юм? Бөтөн. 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 Пүз. Бөтөн. Мүз. Мүз. Пүз. Чиний хамгийн харьцаж байгаа яа юм? Баяртай цай. Монтаж. Баяртай цай. Хоёр үг юм уу? Үгүй нэг үг илээ. Хоёр үг чи бүр аймар их. Цай. Цэ. Цэ. А? Пүз. үг байсан уу? За. Пүз. Пүз. За чи таад одоо. Ногоон. Ойм. Ногоон. Мангар оймсоо. Шар. А? Шар. Чи амаа гоё, хайрцаг гоё. За. За. Амаа хайрцаг гоё. Шар. Өндөгтэй урах. Аа тэг. Яа чи үсчээ. Өндөгтэй урах. Өндөг. Өндөр. Өндөг. Хөх. За. Бокс. Мэ чи өөрөө үз заяа. А? Хөх. Аха. За. Өндөг. Өндөг. Үгүй. За. За чи. Гомо. Помпон. Помпон. Гомо. Оймс. Гомо. Гоймон. Гомо. Гоймон. Хоймор. Гомо. Стоп. Гомо. Төпөн. Гомо. Гомо. Тампон. Энэ 1 2 3. Зүрх. Гомо. Гомо. Чиний царай юу лээ чи? Гомо гэсэн байхгүй юу? Гомо гэсэн. Энэ хоёрыг ингэж. Би яг вэ чи. Чи тата. Чи. Сүхэ сүхэ. Ойлцоо. Хайр. Архи. Аа? Аа. Архи. Ахаа за. За тэгвэл шүү дээ. Аа водка. Бас адилхан водка. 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 За одоо трансгендер. Аа? Трансгендер. Шар. Юу яаж юм бэ? Трансгендер. Нэг үг. Трансгендер. Транс. Транс. Гендер. Гендер. Аа зөв. Ой А дуу нь явж байна уу? Явж байна сул дахиад төлчөө. Гэхдээ бүр яг ингэж яасан чи ингэж Юу сонсогдсон? юу сонсогдох юм? Бөө. Элэг чи зүдэ. За. Пүз. Пүз. Зүрх. Пүз. Бүкс. За тэгвэл заяа бүкс. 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 Аа юу яа. За тэгвэл хоёр үг шүү заяа. Хоёр үг. А хоёр үг юм уу? За. За зүсмэл боо. За хэлээч. Яаса. Зүсмэл боо. Я наад аймар хэцүү байна. Одоо дахиад гоё. За за. Би үзүүлье заяа. Аа. За суур. Ингэж үзүүлсэн байдаг шүү дээ. За энийг үзье. За төмөр зам. Чамдаа. Спираль. Энэ таахгүй зэрэг. Спираль. Чамдаа юм шүү. За, тэгвэл биш. За, тэгвэл биш. Тэгвэл биш. Ижил хөлтэй. Ижил хөлтэй. Чихэртэй ус. Ижил хөлтэй. Хоёр үг. Нэг үг яа. За, нэг үг. За. Жирко. Жирко. Чалк. Жирко. Тэрко. Жирко. Ам. Жирко. Юу билээ энэ? Аа, жирко. Юу билээ? Аа, тийм жирко. За, өөр, За, өөр тэгвэл Клаб. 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 Гамбургер. Клаб. Клаб. Транс. А жүгчин. Клаб. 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 Бар. Аа. Түвшин наадах өөр. Төв. Клаб. Аа. За, өөр. Йоо, ихтэй хэцүү. Амар. Гэхдээ ингээд төсөөлөхөд амар хэцүү юм. Бүр яг ингээд юу сонсохгүй болохоор өөдөөс. On the couch, just chilling in my snuggie. Click to hand TV so they can teach me how to doggy. It's in my castle, I'm the freaking man. Oh, yes, I said it. I said it, 'cause I can. Carry my, we can read in my poker face. She's got me like I'm on it. There's a stranger in the bed. There's a pounding in my head. Glitter all the. Oh shit. You're cold, yes, and you know you're in and you're out, you're up and you're down. 10 дугаар анги төгсөв. Volume Plus телевизийн кино, гадаад нэвтрүүлгийн.